Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, Оюуны өмчийн газар үзүүлж байна. Оюун санаа, мэдрэмжээ бодит болгон гараар урлаж, дэлхийд гайхагдан төллүүлсэн Монгол уран бүтээлчийн баримл ухамсар бүтээл. За, энэ хөшөөний маань бол хамгийн анхны санаа нь явж байгаа, тий. Энэ нь бол одоо юу вэ? Анх хийхдээ бол энэ доод талын энэ хавтан бол чулууны хээгээр хийгдсэн байсан. Тэгээд энэ маань ингээд доогоороо ийм хөндий агаар төрсөн юм шиг ийм хөндий байгаа. Тэгээд дээр нь бол одоо мөнхийн нөгөө ухамсар маань ингээд торон хэлбэрээр хийгдээд, одоо энд байгаа хоёр мөр бол одоо бид материалын ертөнцөд амьдарч байгаа бидний одоо мөр байгаа юм. Тэгэхээр ерөнхийдөө нэг иймэрхүү хэлбэрийн хувьд бол иймэрхүү л одоо баримл байгаа. Одоо энэ доод талын нөгөө өнгөлгөөтэй энэ чинь одоо толь болчихсон шүү дээ, ган тий, зүдгэр. Тэрэн дээр ингээд буусан гэрэл маань энэ хүнийг гэрэлтүүлнэ гэсэн маань одоо энэ хүн маань ийм торон байхгүй. Торон ийм сээтгэн учраас энэ дээр ингээд одоо гэрэл авахдаа илүү их сайн авч байгаа. Одоо нэг үгээр хэлбэл одоо инженерчлийн хувьд гэх юм да, тий. Өөрөө ингээд ийм жоохон долгиотой учраас ингээд шилийн юм шиг ингээд мяралзаж гэрэл асч харагддаг. Тийм учраас энэ нь их тийм бас ололттой болсон, энэ хөшөөн дээр бол их сонирхолтой. 2013 онд бүтээгдсэн бөгөөд хүний оршихуй байгаль дэлхийтэйгээ хэрхэн холбогдож ул мөрөө үлдээдэг тухай гүн утга санааг илэрхийлдэг. Энэхүү бүтээл нь 2014 онд Нордарт олон улсын дүрслэх урлагийн үзэсгэлэнд оролцож үзэгчдийн нэрэмжит шагналыг хүртсэн байна. Энэ хөшөө маань маш сайн материалаар хийгдсэн, гангаар хийгдсэн. Тэгээд ер нь бол ган бол маш хатуу, зэвэрдэггүй, тий? Одоо мөнхөд байх чадвартай. Хамгийн гол нь газраас хөөрчихсөн юм шиг байгаа, тий? Тийм хөшөө бол энэ их дэлхий дээр байдаггүй. Тийм учраас тэрнгүүрээ бол их тийм одоо их сонин шийдэлтэй болж чадсан, тий. Дэлхийн өнцөг булан бүрт уран баримал нь соёлын үн төв болон үлддэг. Энэ хөшөө нь хүний сэтгэлгээ, гүн ухааны эрэл хайгуулыг илэрхийлж, Монголын орчин үеийн уран баримлын чиг хандлагыг тодорхойлоход томоохон нөлөө үзүүлсэн юм. Тус бүтээл нь зөвхөн урлагийн төдийгүй философийн чухал илэрхийлэл бөгөөд үзэгчдэд бясалгал, эргцүүлэл төрүүлэх зорилготой юм. Дэлхийн дулаарлал гэдэг юм уу, хүний буруу үйл ажиллагаа гэдэг юм уу, тий? Одоо хүн яг дэлхийдээ яаж харьцаж, харьцаа ямар байна, тий? Бидний харилцаа ямар байна, тий? Хүний хүн улс орнуудын хоорондын харилцаа ямар байна? Юу бас одоо байгаль дэлхийтэйгээ яаж харьцаж байна бол одоо ан амьтан гэж ерөөсөө тэр хөндөхгүй сэдэв байхгүй шүү дээ. Яг л ухамсар гэж юу билээ гэдэгтэй адилхан. 2017 онд ухамсар бүтээл нь дэлхийн 192 орны бүтээлээс шалгарч Нэгдсэн үндэсний байгууллагын төв байрны цэцэрлэгт хүрээлэнд байршуулсан нь Монголын урлагийн түүхэнд чухал үйл явдал болсон юм.